жигдлэх маягаар тий бас сая энэ бутуулах гэд нар ирж ахшиг гэдэг тийгээд бас тэр энэ болж байгаа бас жигд ховц өмсөх санаатай. Оо ах сэрцэн үү? Дандаа гинтлэх. Их хоёр. Бүгд гинтлэх. Татар нээсэн юм байна. 19 дэх хороо бол ерөнхийдөө нэг 100,000 орчим хүн амтай. 19 22 хоёр ирж байгаа. Оо тийм үү? 22 хүмүүс байгаа. 10